ЭСВ-ийн телевизтэй хамт байгаа эрхэм хүндэт наадамчид аа. Та бүхэндээ дэлгэр зууны энэ сайхан өдөр Тулгар төрийн 2233, Их Монгол улсын 818, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн бандуулсны 113, ардын хувьсгалын 103 жилийн ойн үндэсний их баяр наадмын баярын мэндийг өргөн дэвшүүлье. Төр цөсний 2200 жилийн түүхтэй монголчууд бидний хувьд үндэсний их баяр наадам гэдэг бол үндэс угсаагаараа омогших, үнэт зүйлсээ эргэн санах, өв соёлоо гайхуулах, үр хойчдоо өвлүүлэх бахархалт нэгэн баяр маань байдаг билээ. Даяаршиж буй энэ дэлхийн ертөнцид аливаа үндэстний дархлаа нь өв соёл, эх хэл, үндэсний их баяр наадмууд нь байдаг. Үндэсний их баяр наадам бол монголчууд бидний дэлхийд хамгаалж буй өв их соёл юм аа. 93 наадмын эд хавыг Монгол түмэн төдийгүй олон орны жуулчид зорин ирж үздэг болжээ. Тусгаар тогтнол, эрх чөлөө, ардчлалыг бэхжүүлэх, Монгол хүний үнэ цэнийг өсгөх, улс орны эдийн засгийг хөгжүүлэх аливаа үйлсэд наран групп үргэлж идэвх санаачилгатай оролцсоор ирсэн, цаашид ч оролцсоор байх болно. Эрт цагаас их Монголын маань хүчирхэг баатрууд, мэргэн харваачид, дайчин хөлгүүдээрээ дэлхийг доргиож явсан их түүхийн гэрч болох 93 наадамдаа ходол түмнээрээ дэлгэр сайхан наадаарай.